2012 оны 8 дугаар сарын 17-ны өдөр ардчлсан нам шийд аргас свсэлтэ хамтран шинжилхлийн химих малгаан дөр алтан хойгийн засгийн газар байгуулагджээ. За үүнээс 2 жилийн дараа улсын хурлын 28 гишүүн шинжилхлийн засгийн газрын тэрхүү алтан хойгийг огцрох улсын хурлын тогтоолын төслийг өргөн мэдүүлсэн. За мөн парламентод суудлагууны намуудын дарга нар ерөнхийн сайд алтан хойгийг огцрох 9 үндслэлийг гаргаж тавьж басан. За тэд 2 жилд эдийн засг хямарж, ард түмний амьдралд доройтон монгол улсын өр зээл нэмэгцэн гих үндслүүдийн хэлж ийм а. За энэ хуу алтан хойгийн шинжилгээний засгийн газар огцорсон юм. За тухайн үед чуулганы хуралдаанд 66 гишүүн оролцсноос 26 нь ерөнхий сайдын эсрэг конфтарсан. Тэдгээр гишүүдийн 8 нь ардчсан намын гишүүн байлаа. За яг жилийн өмнө чуулганы эндэр дээрээс ерөнхий сайд атсан алтан хойг энэ хуу ярьж үجэ. Миний сэтгэлд ихтэй 2 жил шахаа имжилж яваа. Өнөөдөр ч имжгэлээд байгаа юм шиг. Би өнгөрсөн 2 жилийн хугацаанд гүтгэлэг дурмжиллыг бол хангалттай амссаа дууг байнаа гэдэг нь би доройдоо дууг байсан юм бишээ. Гагцгүй би Монгол төрийн өндөр хариуцтай альбом тушаалыг хэрвэл тэмцэл, ховж ихтэй хутгаж бохирдулахыг би хүссэнгүй учраас хүлцлэе, төвчлээ, хоёр жил. Та бүхэнд бас имзгэлж яадаг нэг зүйлийг хэлгий гэж бодсый. Бид улс орноороо 25 жилийн өмнө ардчлалын замыг сонгосон. Арчилсан улс гэж өөрснөө ярьж байгаа. Улс орныхаа хөгжил дэвшлийн төлөө сайдж муудаж эвлэлж нэгдэж бас хамтдаа засаг хүртэл байгуулж зүтгсээр өнөөдөртөө золголоо. Гэвч яг өөрсдийнхөө бодож хүсэл зүтгэж байсан зүв замаараа явж вэ нү үгүй юу гэдгийг эргэж нэг бодож эргэцүүлэх цаг бас ирж байгаа юм байна. Хит их уст төржсэн, талцсан, толхилцсэн, өөр өөрийнхөө ирэх ашгийг нэгдвэрт эренбилсэн, амин хувийн нэр хүндэн дэдэдсэн, ашиг хонжоо хайсан явцуу үсэл явцсан үйл ажиллагаанууд бас хэрээс хэтэрлээ. Огцор гэж шаардсан сурх <сё> хүчний үнэлтлүүдийг ерөнхийдөө сайд асан алтан хуйг тухайн үед тоо баримттайгаар дэлгэнэрж басан. За тухайлбал 17.3 хувийн өсөлттэй байсан эдийн засгийг 6.3 болсон шалтгааныг төрэр гадны хөрөнгө оруулалт гадны дэмжлэг туслалт цаагүй хөрсөн дээрээ болсон эдийн засгийн өсөлт гэж тайлбарласан юм. За түүний засгийн газрын үед Монгол улсын сүлийн 20-30 жилд хөгжөж байгаагүй олон бодит ажлыг гарт баригдж нүтэн д үзэхгүй үр дүнтэйгээр бүтээн бий болгосон гэвэл маргах хөнгөөзөө. За тухайлбал шинчилэн засгийн газар өөрийн орны зээлжих зэрэгэлтэд харьцуулахд харьцангуй бага хөтэйгээр Чингис Самура байндуудыг олон улсад гарган дөрөн их найд төгөригөө боссод чадсан юм а. Мөн байгуулагдсанаасаа хош 2 жилийн хугацаанд хоёр их найд 600 тэрбум төгрөгийн үрт төлсөн гэ төртөж олно. За гэхдээ түүний цэскийн газар огцорч сайхан бүлгээр ахлуулсан шийдлийн цэскийн газар байгуулагдсан юм аа.